Анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн Дорногов аймаг дахь анагаах ухааны сургууль нь оюутан суралцагчдаа зориулж дараах тэтгэлгүүдийг олгодог. Монгол Улсын засгийн газрын 321-р тогтоолын дагуу орон нутаг дахь төрийн өмчийн их дээд сургуулийн оюутнуудад сургалтын төлбөрийн 50% хөнгөлөлт үзүүлж байна. Өөрөөр хэлбэл, манай сургууль суралцж байгаа бүх оюутнууд 50% хөнгөлөлттэй боловсрол эзэмшдэг. Үүн дотроос сувилагч мэргэжлээр дэд бакалаврын болон бакалаврын хөтөлбөрт элсэгч маань 2.8-аас 3 хүртэл голчтой бол 70%, 3.1-ээс дээш голчтой бол сургалтын төлбөр 100% хөнгөлөгдөнө. Мөн дээрээс нь буцалтгүй тусламж, оюутны хөгжлийн зээл, хөдөө орон нутгийн 50% хөнгөлөлт, 500-аас дээш километрийн хоёр талын зардал, бүтэн үнэтэй оюутан дотуур байрны төлбөрийг 50% хөнгөлдөг бол шинээр элсэн оюутнуудад дотуур байрны 10% мөн хөнгөлдөг. Нэг гэр бүлээс 2 ба түүнээс дээш оюутан суралцдаг, суралцж байгаа хугацаанд улсын чанартай тэмцээн уралдаан, эрдэм шилгийн уралд амжилттай оролцсон тохиолдолд сургалтын төлбөрийн 10-аас 20%-ийг хөнгөлөх гэх мэт тэтгэлэг урамшууллыг оюутан суралцагчдаа олгодог байна.